Суурин гоё тавьсан будалт ийм гоё болдог байх нэ. Гэхдээ миний энэ будалт имжлэгийг манай найз залуу дуу оруулна, хэдүүлээ хамтдаа сонсцгоё. За, эхэлцгээе. За, ингээд нэг юм нүүрлүгөө цацаалга шиг бай. За, дараа нь мэдээж тосоо түрхнэ. За, нүүрэндээ сайхан тарааж түрхээд уруулныхаа дээгүүр, за, дараагийн тос хуруу, хоёр хуруун дээр аваад, за, мөн адил ингээд сайхан нялаад өгнө. За, дараагийн үйлдэл бас царайг харуулах нь байна. Уруулаа будаж байна. За, нэг цэнхэр тос гаргаад ирлээ. Тос өнгөгүй тос байна. Хамарныхаа хоёр талаар маш сайн түрхэх ёстой юм шиг байна. За, дараагийнх ахиад тос. Хэдэн ч тос түрхдэг юм дээ. За, дараагийнх мэдээж крем байна. Өө, сайхан sponge оо тэгээд товшоод товшоод, нөгөө талаа бас товшоод, тухаа товшно болж байна. Та нарт хэр харагдчих. За, дараагийн бийрэн крем. За, айгүй урдан болчлоо. За, дараагийнх powder юм шиг байна. Хөөрхөн өө хөнхөө товшоод товшоод явчихж байна. Дараагийнх гэрэл сүүдэр бололтой. Дахиад sponge ороо товшоод, багсааныг үлээгээд дахиж товшно. Ирүү, мэдээж ирүүгээ товшно. За, духаа сайхан өө. За, дараагийн алхам ягаан highlight юм шиг байна. За, нүд рүү сая орлоо, мөн хамар дээр, нүдний дээд, за, хоёр талаа инээмсэглэж харууллаа. Дараагийн бүтээгдэхүүн хөмсгөө самнаад унлаа. За, маш гоё тод өнгөтэй болоод ирлээ. Манай хөмсөг. Нөгөө тал нь жоохон дутуу юу юу? За, гоё л гэж байна. За, дахиад үзүүрлээд байх шиг байна. Дахиж нэг харууллаа. Болж байна. Одоо өө дарагч юм уу? Ямар ч гоё тэгшлээд л энэ өөгүүл болгоод байх шиг байна. За, нүд рүү орсоо, нүдний тээний суурил тавьж байгаа шиг байна. Аа, мэдээж нүдэн доогуур. За. За, энэ мэдэхгүй юм авчлаа. За. За, нүдний тэн. За, нүдний саа болтой. Нүднийхээ урд, жижигэн жижигэн хамрын үзүүр дээр, өндөрлгөн дээр, за, хацрын highlight гялалзах хэвээр. За, хамгийн чухал зүйл contour зурж байна. Маш сайн төвлөрөх хэрэгтэй. Сэтлэгээ орж байна. Сэтлэгээ маш хөөрхөн болчих шиг боллоо шүү. За, ахаад нүдний тэн лүү ороод, оо, сормосны доогуур нүд нь өвдгөл юм бах та. За, мэдээж сормос маш гоё дэрвгэр хийм хийлгэсэн байх хэвээр. Аа. За, хөөрхөн камер руу тормолцож өгөөл дахиад нөгөө сормосоо будаад хэллээ те. За, мэдээж төгсгөлд уруулаа сайхан томтойлгоод, нэмэлтээр шаргал суурьтай уруулын модгаар тодруулаад өглөө. Дахиад нэмчлээ. За, энэ дахиад нэг урлаа уруулын будаг. За, миний харснаар дөрвөн уруулын будаг давхарлаж шиг боллоо. За, сүүлд mist цацаад манай буудал ер нь төгсөх тийшээгээ хандлаа. Тэгээд ийм хөөрхөн гүнж гараад ирлээ. Баяртай.